Иргэн жимгээгийн төрсөн анх хүрлөлт төв талбайд үсгэлэн зарлаад 2 хоноож байна. Өнөөдөр хувийн зүй дотоод хэргийн сайд Нямбаатар түүнтэй уулзаж үсгэлэнгийн зогсоохыг хүслээ. Хүний эрхийг зөрчдөг хилмигдүүлсэн байж болзошгүй босромг үйллийн эсрэг зогсоно гэдгийг хувийн зүй сайд энэ үеэр илэрхийлсэн байна. Төр нийгмийн зүтгэлтэн зориг агсны амнасыг хөнөөсөн хэрэгт шүүхээс ял сонсон иргэн Чимбэгийн амьдрал сүүлийн 6 жилд оронгоор иргэсэн. Хоригдож байх охин нь нас борж амьдын там дунсан гэдгийг түүний төрсэн ах Хүрэлбат хэлж байла. Мөн эрүү шүүлт тулгаж эрхийг нь зөрчсөн гэр бүлийнхэнд нь хүнд цохилт болсныг ч ярьсан юм. Харин хууль зүйн сайдын хувьд Монгол улсад нэг ч иргэнийг эрүүдэн шүүх ёсгүй. Эрүү шүүлттэй холбоотой асуудлыг энэ сарын 31-нд улсын дээд шүүх хэлэлцгээр болсон гэлээ. Үндсүүлийн 16 дугаар зүйл заасан хинт ч эрүү шүүлт тулгаж болохгүй, хинтээ ч хүнлэг ус харьцаж болохгүй гэдэг энэ үндсэн хуулийн суурь зарчмыг зөрчиж хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа буюу эрүү хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааг явуулсан нэр бүхий албан тушаалтнуудад өнөөдөр Монголын шүүх гэм буруутагийн одоо эцэлэн тогтоохгүй бараг жил 6 сарын нүрийг үзэж байгаа. Энэ асуудалт бол бид нар харамсаж байна гэдгийг илэрхийлсэн. Шүүх хүнийг хилсээр хилмэгдүүлсэн байж болзошгүй асуудлыг хууль хяналтын байгууллага нэг талд нь гарах хүртэл өлсгөлөнгөө зогсоохгүй гэдгээ иргэн Хүрэлбат хэлж байлаа. Тэрээр хэргийг дэнсэлсэн шүүгч нарт дахин итгэхгүй гэдгээч илэрхийлсэн юм а. Чисэн энэ бүх шүүгч нар одоо яг ажиллаа хийж байгаа. Ийм байгаа нөхцөл тэрийг эргэж харах одоо энэ тийм процесс юм явах боломжгүй учраас би энэ шүүгч нарыг одоо өөрөөр хэлбэл тэр алтар гэдэг юм уу, соён бэрдэнэ гэдэг юм уу, тийм ээ. Одоо за миний санджаа тэр зориг гэдэг шүүгч нь болцсон байгаа бах. Энэ асуудыг ямар төдгөлцүүлж болдог юм, энийг их хурлд хэрэгжүүлээ одоо ямар ч байсан тэгжээж энэ асуудлыг дараа нь асуудлыг нь одоо ингэж ярьж өгөөч. Өлсгөлн зарласан иргэний аюулгүй байдлыг хангах үүднээс төв талбайд цагдаагийн хамгаалалт гараад байна. Манай улсад хөнгөн үйлдвэрийн салбар